Бидний хэлцэж байгаа энэ төсвийн төсөл бол Эрдэнэтийн засгийн газрын боловсруулсан төсвийн төслөл дөө. Тэгээд сая хөрөлсөх ерөнхий сайд Хөрлбаатар сангийн сайд энэ төсвийн төсөлд зарим нэг өөрчлөлтүүд оруулаад үндсэн суурьаар нь бол Эрдэнэтийн засгийн газрын төсвийн төсөл явж байгаа маа. Тийм учраас би бол төсвийн төслийг бүхэлд нь дэмжиж байгаа юм. Энд төсөвтэй холбогдуулаад шинэ сангийн сайдаас асуух нэг 2-3 хаан товч асуултууд байна. Эрдэнэтийн засгийн газар ажиллаа аваад бүр яг хоолон дээр тулцсан 2.3 тэрбум Америк долларын өртөө тулаад тэр өрийг яаралтай ямар нэгэн байдлаар зохицуулахгүй бол хувийн секторын 800 сая гаруй доллар, төрийн ахаад 800 сая доллар, нийт 1.6 сая долларын өр татагдах гад дефолт болоод өр татагдах гад байсан учраас, зээл татагдах гад байсан учраас бид нар зээлийг зээлээр төлсөн л дөө. Цаг тулцсан байсан учраас. Та шинэ засгийн газрын сангийн сайдын хувьд ер нь тэгээд энэ арга хэмжээг яаралтай авч хэрэгжүүлсний ачаар ямар ч байсан гэсэн бид нар 18, 19 онд нэг хэсэг амс их цаг авч байна. 20 оноос эхлээд төлбөрүүд орж ирнэ. Энэ 2 жилийн дотор Хөрлбаатар сайд та энэ өрийн ерөнхий зохицуулалтын талаар энэ ямар бодлогын өөрчлөлтүүд гаргая гэж бодож байна. Энэ дээр нэг санал бодол байдаг бол тэрийг товчхон хэлээч. Төрийн албан хаагчдын нэг удаагийн 300 мянган төгрөгийн тэтгэмжийг би хувьдаа бол зөв гэж бодож байгаа маа. Энэ дээр сая зарим гишүүд иргэдээ төрийн албан хаагч бишээр нь хуваалаа, ялгалаа, гадуурхлаа гэж яриад байгаа. Төрийн албан хаагч нь бас л Монгол улсын иргэн, ажил үргээ гүйцэтгэж явж байгаа хүн. Инфляцид тэр хүний орлого идэгдээд байна. Тийм ч учраас эмчнэр багш нар асуудал тавиад байна. Цалингаа нэмэхгүйгээд бид нар олон улсын гэрээгээр үүрэг хүлээсэн учраас энэ арга замыг сонгож авч байгаа чинь зөвөө. Тэгээ энийг ямар нэгэн байдлаар одоо энэ төсөвт суулгаад энэ төрийн албан хаагчдынхаа цалин дэвтэрийг нэмэгдүүлэх юм дээр харгалзаж үзэн үзье гэж бодож байна. Асуултууд юм байна. За нэгдүгээр тэр өр төлбөр дээр урт хугацаанд ямар бодлого баримтлах юм бэ? Ер нь бодлогын ямар өөрчлөлтүүд гарах арга зам юу байна? Хоёрт эрүүл мэндийн даатгалын тогтолцоог бий даалгаж байна. Энэ зөвөө. 18 оны 1 сарын 1-ээс энэ ч Эрдэнэтийн засгийн газар үеэс ч гэсэн баримтжсэн бодлого. Гэтэл энэ дээр ийм зовлонгууд үүснэ. 1 сарын 1-ээс бий даалгах шиг амархан юм байхгүй. Гэтэл энийг газар дээр нь хэрэгжүүлэх, тэрийг дагаж явдаг дэд үтцийн зохицуултуудыг хийх цаг зав гарсан уу? Ийм ажлаа та нар маань хийж амжсан уу? Энийг дагсан дараагийн нийгмийн даатгалын сангийн, эрүүл мэндийн даатгалын сангийн реформууд ямар бодлогод баримтлах юм бэ? Энэ нийгмийн даатгалын сангаа эрүүл мэндийн даатгалын сангаа эрүүлжүүлэх ажлыг бид нар хийхгүй бол маш том эрсдэлтэй бид нар дараагийнхаа үеийг тулгаж байгаа гэдгээ бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Эрүүл мэндийн даатгалын санг биеийн даалгаснаар бид нар нэг 400 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж байгаа санг ингээд бий даалгалаа. Энийг дагаад эрүүл мэндийн салбарт энэ үзүүлж байгаа үйлчилгээнд ямар өөрчлөлтүүд гарах вэ? Реформ ямар шинжтэй арга хэмжээнүүдийг нэг дагах вэ гэж асуудал байна. Дараагийн нэг асуудал энэ тэтгэврийн хэмжээг инфляцтай уялдуулаад энэ зэгчүүлж нэмэгдүүлнэ гэж байгаа юм. Энэ бас зөв. Эрдэнэтийн засгийн газрын үед бид нар тэтгэврээс гадна цалинг бас инфляцтай дагалдуулаад индексжүүлээд автоматар нэмжээдэг энэ тогтолцоонд оруулах гэсэн реформын арга хэмжээ бид нар төлөвлөж ирсэн юм а. Энийг одоо цааш нь үргэлжлүүлэх болцоо байна уугүй юу? За эцсийн асуулт, уул нь олон асуулт байна. Зүгээр энэ нийслэлтэй холбоотой нэг асуудал байгаа маа. Энэ цэцэрлэг сургуулийн асуудал дээр газрын асуудал их чухал байна. Сая Ганбаатар. За мөнх хэрэглэх гишүүнд 1 минут. Асуудлыг улсын хэмжээнд нэг амьсгаагаар ингээд шийдэх гэж байгаа нэг зөв гэж бодож байгаа юм. Гэтэл энэ дээр түрүүний манай зарим гишүүдийн яриад байгаа урсгал зардлын асуудал гарч ирнэ. За урсгал зардлаа бид нар суулгацчлаа, багш нар сургууль хүмүүжүүлэгчийг бэлтжлээ, гаргаад ирлээ гэж бодоход бүр хамгийн тулцсан асуудал жишээ нь газрын асуудал. Манай Сүхбаатар дүүргийн миний төлөөлж байгаа жишээ нь 7-8 дугаар хороо цэцэрлэг сургууль хэрэгтэй байна. Ялангуяа цэцэрлэг. Гэтэл газар байдаг. Тус нь бие даасан цэцэрлэг барих гэхлээр, байшин барих гэхлээр дэд үтсийн асуудал, газрын асуудал маш их зардалтай. Энийн стандартыг шинжилмээр байна. Өөрөөр хэлбэл одоо байгаа орон сууцны барилгын хажууд залгаад шууд залгаа цэцэрлэг барьдаг ийм болцоо нөхцөл бүрдүүлж өгмөр байна. Эсвэл одоо яадгийн орон сууцны нэг давхрыг
хувьчилж аваад хувьчилжиг нь одоо төр худалдаж аваад тэн дээр нь жижигхэн ч гэсэн хамаагүй цэцэрлэг яасал байгуулдаг ийм нөхцөлтийг бүрдүүлж өгнө. За, сангийн сайд Хөрлөбаатар. За, цэцэрлэг сургуультай холбоотой асуудлыг цогцлон сайд хариулна. Энэ үрийг яаж ирнэ бууруулах вэ? Энэ үрийн дарамтаас Монгол улс яаж салах вэ гэдэг энэ бол үнэхээр энэ засгийн газрын хамгийн гол чухал асуудал. Монгол хүн болгоны өөрийнх нь асуудал. Улс нь өөртөө иргэдэн өндөргүйтэй зээл арилжааны банкудаас авчихсан. Хувийн хвшлийнх нь бас өндөргүйтэй зээл аваад дампуураад үе талгаа хааж байгаа ийм нөхцөл байдал бид нэр энэ үрийг яаж шийдэх вэ гэдэг дээр хамгийн гол анхаарлаа хандуулж явах учиртай. Тэгэхээр төсвийн алдагдлыг бид нар байнга буруулъя л гэдэг ийм нэгдүгээр зарчим байж байгаа. Төсөв алдагдaltaй учраас зээл авдаг. Төр их хэмжээгээр зээл авахаар аж ахуй нэгж иргэдийн олгож байгаа зээл нь муулдаг, энэ эргээд эдийн засгаа боомлдог ийм зүйл болоод байгаа. Тэм учраас төсвийн алдагдлыг эрс цаашдаа буулгах нь энэ өр бууруулах хамгийн гол үндсэн үзүүлэлтэй гэж үзэж байгаа. Хоёрдугаарт нь арилжааны банкудаас одоо нэлээд 3-4 жилийн хугацаатай гаргасан үнд цааснууд нь жилийн 18-19% хүүтэй зээлүүд байгаад байгаа. Тэгвэл өөрөө энэ засгийн газар ийм өндөр хүүтэй зээлийг арилжааны банкудаас авахгүй гэдэг энэ хатуу зарчмыг барьж орж ирж байгаа. Дээр нь хувийн хвшлийг дэмжиж, хөрөнгө оруулалтыг дэмжиж, тэр хэмжээгээр ажлын байр бий болно, татруу их төлөгдөн. Ингэжээж бид нар энэ Монгол улсын эдийн засгийг төсвийн орлогыг нэмэгдүүлнэ. Ингэжээж бид нар өрийн дарамтаас давнаа гэдэг юм зарчим руу орж байгаа. Ингэж чадах юм бол Монгол улсын зээлжих зэрэглэл. Одоо нөгөө 12 оноос хойш 3 шат унаад би одоо нэмэхээс доктортой гэдгээс буугаад сэрүү ороод ирчихсэн энэ зээлжих зэрэглэлийг нэмэгдүүлжээж Монгол улсад бас энэ хөрөнгө оруулалт оруулах таатай орчнод бүрднэ. Хөрөнгө оруулах таатай орчныг бид нар бий болгох хэрэгтэй. Хуулийн дээр юу ч байж болохгүй гэдэг энэ зарчмыг хатуу баримталж ажилланаа гэдэг хэлээ. Төсвийн сахилга бат хариуцлага энэ бүгд тооцогдож төсвийн нэг төгрөгийг ч гэсэн бид нар хэмнэж нэг төгрөгийн алдаа гарсан ч үнийг зас залруулж явах учиртай гэдгийг би одоо хэлье. Ингэж чадах юм бол бид нар энэ өөрийг бууруулахад одоо онцгой одоо үүрэг гүйцэтгэж болно гэж үзэж байгаа. За дээр нь төсвийн зарлагын реформыг бол нэлээд сайн хийж үзэх ёстой. Төсвийн байгууллагуудын зардлага санхүүжилтүүдийг нэлээд эргэж сайн авч үзэж одоо нөөц боломжийг шахах, орчин үеийн техник технологийн хөгжил, энэ гар утас үүнтэй холбоотой тэр аппликейшнуудыг нэлээд сайн болгох замаар төрийн үйлчлэгийг ард дэргэдэд хөнгөн шуурхаа түргэн хүргэдэг ийм боломжийг бол бүрдүүлж өгөх чиглэл дээр нэлээд сайн анхаарах ёстой гэж үзэж байгаа. За энэ төсвийн одоо бас нэг онцлог зүйл бол одоо Монгол улс анх удаага эрүүл мэндийн даатгалыг бие даалгаж оруулж ирж байгаа. Ингэснээрээ хөдөө одоо эрүүл мэндийн асуудлууд тулгамдаад байдаг, зардал санхүүжилтэнд дутагдаад байдаг. Насаараа эрүүл мэндийн даатгалыг төлчөө түүнээсээ одоо хүртээмжийг хүртэж чаддгүй энэ бүгдийг одоо алга болох зорилгоор энэ эрүүл мэндийн даатгалын санг бие даалгаж оруулж ирж байгаа. Нийт орлого нь 400 орчим тэрбум төгрөг байдаг. Жилдээ нэг 40-50 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй яваад байдаг. Тэгэхээр энэ үлдэгдэл уг нь эрүүл мэндийн салбартаа гүйцэд ашиглагдаад Монгол хүмүүсүүдийн эрүүл мэндийг Монгол ард иргэдээ эрүүл мэндийн үйлчилгээгээр хүртээмжтэй сайн чанараар хангахад энэ бодлого чиглэгдэнэ гэж үзэж байгаа. Салгангууд байдал сайжраа явчихна гэж бодохгүй байгаа. Маш сайн ажиллаж байж, ууггүй хөдөлмөрлөж байж энэ одоо үр дүн гарна гэж бодож байгаа. Ингээд цалин гиндэгсжүүлэх тухай асуудлаар бол санал нэг байгаа. Зүгээр олон улсын валютын сантай 2018 оныг дуустал цалин нэмэхгүй гэсэн байгаа боловч За, Хөрлөбаатар сайдд 1 минут. энэ олон улсын валютын сантай сая нэг удаагийн одоо санхүүжилтийн хөлсрүүдийг шийдвэрлүүлэхдээ бид нар бас хэлсэн юм аа. Ингээд нэг удаагийн төлбөр маягаар энэ асуудлуудыг шийдэж баймарг байна. Цалинг бид нар тэр индексжүүлж нэмэх тухай асуудал байна. Өөртөө орлогоо олоод тэрүүгээрээ бас зардлуудаа нэмдэг, цалингаа нэмдэг энэ боломжуудыг бүрдүүлэх асуудлыг одоо энэ хөтөлбөртөө нэмж өөрчилж оруулмаар байна. Тэгэхээр цалингийн одоо 18 оноос 19 оноос нэмэхгүй гэдэг энэ бодлого дээр
эргэж хэдүүлээ ярьж үзмээр байна гэсэн. Тэгээ ярилцъя гэдэг ийм хариу авчаад байж байгаа гэдэг хэлье. Цогцлмоо сайд нөгөө сургууль бол За энэ газрын цэцэрлэг сургуультай холбоотой газрын асуудал дээр мөнх хөргөл сайдын асуултанд цогцлмоо сайд. За мөнхөргөл сайдын асуултанд нэмж хариулъя. Энэ жилийн одоо улсын төсвөөс болон олон улсын байгууллагын их үүрсвэр, олон улсын одоо зээлийн хөрөнгөөр Улаанбаатар хотод хүртээмж багтаа байгаа ялангуяа 3 ээлжээр хичээлж байгаа сургуулиуд дээрээс нь огт хороогүй цэцэрлэг Улаанбаатар хотод 25 байгаа. Энэ одоо 25 хороонд шинээр нэмж цэцэрлэг. За тэгээд нийт дүнгээр одоо 90 цэцэрлэг 50 сургуулийг эрхжил хийхээр байгаа. Энэ дэр хамгийн чухал одоо тулгардаг асуудал яалтч байхгүй энэ газрын асуудал хид хідэн байдлаар шийдэе гэж одоо төлөвлөд явж байгаа. Нэгдүгээрт нь нийсийн засаг даргатай нэлээд одоо ойр хамтарч ажиллана. Өмчийн харилцааны газраас нь гаргасан газар байршийн судалгааг эхний ээлжинд бид нар гаргацсан байж байгаа. За энэ дээр үнэхээр газар байхгүй хороодын цэцэрлэгийг барихтаа нийсийн засаг даргын нөөц хөрөнгөнд суудсан байгаа нөхөн төлбөрийг нь олгох замаар газрыг чөлөөлүүлэх ажлыг нэг хэсгийг нь хийн. За хоёрдугаарт нь Улаанбаатар хотын дахин төлөвлөлтөд насжилт өндөртөө байгаа сургууль цэцэрлэгийг нураагаад яг тэр байршил дээр нь шинээр суудлыг нь тоог нэмэгдүүлэх байдлаар бас төлөвлөлт хийж цэцэрлэгийн асуудлыг шийдэхээр байгаа. За сая бас гишүүд маань одоо хүндсэн түрээсийн байдлаар юм уу эсвэл суудлын тоог нэмэгдүүлэх бас нэг боломжийг бид нар харж байгаа. Төрийн захиргааны байгууллагуудын болон томоохон компаниуд ажилчдынхаа хүүхдийн асуудлыг шийдэх зорилгоор үүсгэл санаачлаг гаргаад явж байгаа. Байгууллагынхаа дэргэд одоо байгуулах сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг дэмжих гэсэн ийм 4-5 янзаар хүүхдийн цэцэрлэгийн хүртээмжийг бол нэмэгдүүлнэ гэж байгаа. За ерөнхийдөө улсын хэмжээнд хүүхдийн цэцэрлэгийн хамрагдалт бол бас харьцангуй бас үр дүнтэй явж байгаа. 80-81-2% байгаа. Үүнийг одоо 100% болох тал дээр эхний одоо том зорилтууд 18 онд яг шийдэгдэнэ. За хоёрдугаарт нь сургуулийн хамрагдалт бол 95% байж байгаа. Тэгэхээр үнэхээр нягтршил ихтэй гэдэг утгаар, ачаалал ихтэй гэдэг утгаар Улаанбаатар хотын хэмжээний асуудлыг энэ тэргуунд одоо шийднэ. За төлөвлөлтөн дээр бид нар нэг анхаарах ёстой юм. Газраас гадна өнөөдөр яг орчин үеийн стандартыг хангаж байгаа зураг төслөөр барих асуудал дээр бол үнэхээр бас мэргэжлийн байгууллагуудын дэмжлэгийг аваад нийтэд нь энэ шаардлага хангах тендерийн зохицуулалт дээр ч гэсэн аль болохоор боловсролын яам дээр төвлөрүүлээд байх биш хөдөө орон нутагт засаг дарга нарт нь эрхээ шилжүүлэх байдлаар энэ асуудлыг цаг хойжиж улсын хэмжээнд хийх ажлаа зохион байгуулна гэж ингэж төлөвлөж байгаа. За сүүлийн асуулт нь энэ нийгмийн даатгалын санг одоо яаж хариуцуулах вэ? Нийгмийн даатгалын сан жил ирэх тусмыг халдагдaltaй ажиллаж байгаа. Нийгмийн даатгалын сангийн тогтолцоог ер нь яаж шинжлэх юм бэ гэдэг асуулт асуусан. Чин зөрөг сайд. За. Мөнхөр гишүүний асуултанд хариулах нийгмийн даатгалын санг бид нар бие даасан байдлыг дээшлүүлэх, алдагдлыг бууруулахтай холбоотой асуудлыг эх жилээс хууль эрхцэн орчиг нь боловсронгуулахлоор шийднэ. За өмнөх засгийн газрын үед нийгмийн даатгалын багц хуулийг боловсронгуулах чиглэлээр ерөнхий хуулийг нь бол их хурд өргөн барьсан байгаа. За би засгийн газар дээр бас санал бас оруулах гэсэн бодолтой байгаа. Энэ ерөнхий хуулийн нөөц орох асуудлыг эргүүлэн татаад нийгмийн даатгалын хууль тогтоомжийг боловсронгуулахтай холбоотой асуудлыг багцаар нь одоо шийдье гэсэн. За энэ хүрээндээ нийгмийн даатгалын сангийн алдагдлыг одоо бас бууруулахтай холбоотой асуудал бие даасан байдлыг дээшлүүлэхтэй холбоотой асуудлыг авч үзнэ зэрэгцээ одоо бас авч үзэж оруулна гэсэн бодолтой байгаа гэдэг хэлье. За арднаас идэвч.